Энэ бичлэгийг үзэж байгаа энэ өдрийн мэндийг та бүхэнд хүргэе. Өнөөдөр хэдүүлээ Спайдермен болох болно. Тийм ээ, бид нар Спайдермен болох болно үзэгчтэй. Та нар зөв сонссон. Яагаад гэх юм бол өнөөдөр бид нар Спайдермены цоошин цуврал эхлүүлэх чинь. Тэгээ нэг ерхийдээ бол тоглосон хүн бараг байхгүй. The Amazing Spider-Man 2 гэхийн тоглоомыг ер нь бол тоглосон хүн бол нэг байхгүй байх гэж бодож байна. Тэгээд яг одоо хэдүүлээ энэ тоглоомын шин цувралыг эхлүүлцгээе. Яа мага би Spider-Man-ы маш том фэн. Ер нь би Spider-Man-ы бүх киног үзчихсэн. Тэгэл тэ зөндөө юм байгаа. Тэгээд тийм учраас би Spider-Man айгуу дуртай учраас энэ цувралыг айгуу дуртайгаар хийх болох гэж бодож байна. Тэгээ ямар ч байсан хэдүүлээ эхэлцгээе. За хүн Баатар, тэгээ Супер Баатар гинэ. За хэдүүлээ зүгээр Баатараар нь тоглоё дөө. Энэ камерны гэрэл мэрэл гайгүй байгаа тоо тий. За эхэлцгээе. Окей. Нитэ клуб. Зэнт нэг хоёр бас байж. Тэ энэ шиг The Amazing Spider-Man 2-ын киног ерхэд бол цохилгийн дураага явдаг байгаа. Яа, манд Питер Паркер. Хин тэр задаг тусгаараа тэр намайг хулгайлчихлаа. Оо, хүүхдээ надад туслахгүй гэсэн чинь. Оо, миний асуудал биш ээ. Окей, вау. Look at me guys. Гэхдээ ингээд ингээ камера ингээ хөдөлгөөд за би одоо ингээ алхаж явах юм бах та. Oh my god, би гүйцэхгүй мө. За энэ та нэрээ. За энэ хоёр мөрөлдсөн байна. Oh my god. За тий бооны дуу гарсныг шалгах гинэ. Би бурхан минь үгүй бэ наха. Би яг энэ киног мэдэх учраас би үйл явдлуудын сайн мэд чинь энэ сая тэр гарч ирсэн хулгай чинь бууцсан. Үгүй бэ. Окей за ингэ төрчихө. Хэнийг тусламж дуудаарэ. Гүй анкл Бен. Oh my god. Би нэг төвчих чадахгүй нэ. Би сайн итер. Uncle Ben was my rock in a world where I couldn't count on anything. За тэгээ Uncle Ben бол миний нэг юу юм аа. За тэгээд манай эцэг их халуун болсон. За тэгээд ийм аалт намаг ийм шин дүүн болгосон гэж байна. За одоо Uncle Ben явсан. Байхгүй болсон. To make up for not stopping his killer when I should have, I had to become a man. Spider-Man. За би хүн болох хол юм. Хүн аалц. За тэгээ олон хүнтэй тулдаа. За Uncle Ben-ийг алсан хүмүүс хүнийг олох хэрэгтэй. Энэ гарын дээр нэм шивээс идэг. Тэр шивээс ингээд танад нэг нүү дэлгүүрт өгөн ингээс аахгүй яг та бүхэн угаасаа Amazing Spider-Man-ийн киног үзчихсэн бол одоо гарын дээр шивээс ингээд хардаг байгаа дэлгүүрт таа тэгээд тийм байдаг байгаа. Тэ тэгээ гарын дээрх шивээсийг харснараа ерхэд бол одоо мэдчихэж байгаа гэсэн үг тэгээд аа нэг тиймэрхүү. Вау. Нор өндөр барьлаг үе. Яа одоо би энэ сууж юм да. Үгүй юу. Тийм л байх хэвээр одоо. За Бен ахыг алсан хүн энэ хэвээр байх хэвээр одоо би түүнийг олох болно гэнэ. За 2 жилийн дараа. Вау, би шүү дээ. 2 жилийн дараа. Хитэч би Uncle Ben-ийг алсан нөгөө аваагаах Ben-ийг алсан үнийг хайхаа хитэ цогсоохгүй гинэ. Оо! Вау!
Oh my god, ямар гоё юм бэ. Одоо энэ зөвхөн ингээд баруун талд байгаа. Би энэний DMS-ийн Spider-Man-ийг тоглож үзчихсэн. Тэр нь болохоор зүгээр ингээд тэнгэрлүү шидэтэй тороо. Энэ нь болохоор одоо ингээд хоёр талаараа хоёулаагаар нь өөрө үсснээр ингээд яаж болно. За. Даалгавар гарч ирж байна. За тэгээд хоёр юу нь бол юу яаж болно? Тэгэхгүй нөгөө нэг өмнөх нь зүгээр тэнгэрлүү тор шидэт гэсэн аахгүй. Тэгээд одоо энэ болохоор зүүн талд чинь жишээ нь байшин байхгүй бол чи зүүн тал руу тор шидэт явуулчихгүй. Баруун талд чинь байхгүй бол явуулчихгүй. Бас хоёр талд чинь байшин байхгүй бол чи ингээд юу яаж болох вэ? Яг жинхэнэ ингээд яг байшин луу ингээд торцсон явдаг. Энэ үнэхээр надад таалагдсан. Яг жинхэнэ юм шиг. Оо! Your friendly neighborhood Spider-Man. Тэгээд нэг гемт гэрэл гарсан юм шиг байна. Hey Larry, he's going to heavy. How about a hand? I set this gig up. That makes me the boss. And you the hired help. So shut up and put some effort into it. Гараадсл. Looks like the guy who killed Uncle Ben. I'm not sure. I need to get some pictures of him. Окей, за тэгээд зураг авах хэрэгтэй гинэ. Тэгээд одоо зураг. Ба, нэр би чинь зурагчингийн мэрэгчлээ. Ма. О. What's happening, man? Оо, дээрээс юм ирж байна. За би шууд аалзны мэдрэмжээр шууд дээрээс юм ирж байгаа. Оо, Catwoman. Тооч юу. За ингээд энэ дэр маус орой дараа болтох юм байна. Oh my god, nice. Хапбри. За маус нэгээрээ дайрна. Оо. Йоо, ямар гоё юм бэ? Энд DMS ингээд энэний өмнө гарч ирсэн тоглоомноос хамаагүй сайн болж тэгсэн мэн хамаагүй сайн болсон байна. Йоо. 34-оор комбо өгсөн байдээ. Уу! Угсадаг дуусглаа. Оо дахиад өөнь нь штт. За захур барьцан гарч ирж байна. Ха. Tap F to whip shoot. Oh nice. Oops. Йо. Окей. Нав буулгач ээ. Гарч хараат ээ. Оо, чиний адтай оройн. Чи биш үнэ. Нав буулгач тхүү. Тайвшрал та. Чи юу хийсэт байгаа юм бэ? Би чамаг хэнийг хайж байгаа чинь би тусалч чаднаа. Хайж байгаа хүнийг ч олоход би тусалч чаднаа. Тэ чи олчдохгүй. За би энэ залууг олохыг хүсэж байгаа маа. А би энэ залууг харж байсан байна. За худлаа хэлээд ах шиг байна. Үгүй үгүй би амлын амлын амлын. Ямар арим? Орсууд. Би субтайтлыг насаах хэрэгтэй байна. Оо түүнийг олохыг хаанаас олох вэ гээл. Окей, за тохиролцох шиг боллоо. Энэ тийш очих нэ. Вау, вебраш. Окей, за шинэ вебраш гэж шинэ хөдөлгөөн сурж авлаа. Энэ зүгээр ингээд Вау. Найс.
Энэ Amazing Spider-Man нэг дээр байдаг юм аа. А та ингэж нөө хан дээр гүүн гэж байна. Оо! Let's go. Опс. Ей, би газраар явлаа бай. Let's oh. Машин тэгэлчлээ. Let's find the хулгайч. Оо! Өтөрчөд би бинт байгаа зодтолдох гээд байгаа юм. Өөдөр чи хоорондоо зодтолдох гээд чи. Окей. За аалсны мэдрэмжээрээ. За амогритсыг ол гинэ. За энд 3 шиг сумны юу байгаа маань. За тедрэг тэг хамгаал гэж чинь. За шууд чамаас эхэлсэн. Хөбрэй. Уу! Болтаад. Та нар одоо болооч тий. Манийга барна гэж бодож байна уу? It's your friendly neighborhood Spider-Man. Йоо, Сайбер. Энэ яаж яах вэ? Аа тэгвэл амьд байгаа мэн. Нойс. Аа. За ингэж хавгаалчихж байгаа мэн. За одоо бус төрөл очно. Ма. Оо. Найс. Оо, үсэртэлнэ. Окей, let's go, let's go. Йоо. Найс юм бэ. За хамгаалаад. За. Эдэр хин бууга аван бууга авахгүй гэж зодтолтоод тах шиг байна. Йоо, зөв миний боталтах хөдөлгөө ан дээр бол үндэ гоё штэ. Юу? Зэнийг хамгаалчи. За, даалгавар болсон. Оо, чи боорц юм бэ? Вачи шилц зах хэвчтэй доо. Чамага. Чи чам заав гэдсэн шүү дээ. Оо, шууд буутчих тийм байна. Гэтэ манай Спайдер ба яаж оногдох вэ дээ? Ээ, зүгээр зогсоод тахт нондгүй ш. Оо, за ингэ тороороо. Оо! Үгээр ий зүйла. I'm begging you man, look don't kill me like that. Намаг битээ болсчих битээ алаарай. Ха? Бустаа. Надад мөнгө байгаа бас боо. Чи надад юу хүсэж байгаагаа л хэлчих. За биеийн залууг л хүсэж байна. Гэхдээ болно. Чи надад залуу байх талаар юу мэдмээр байгаа юм бэ? Шивээс энэ юу гэсэн үг юм бэ? За наадах чи ашигладаг зөндөө толгойлгачтай байдаг шүү дээ.
Гэтэл хитгүү хүмүүс байгаа. For the right price, and he'll kill anyone who gets in his way, huh? Yeah. I already knew that. За, гэнгүйрийн талаар хэл. Why can't you and the Russians play nice? Huh? Are you kidding? After what they've been doing to our people, then my guys feel like they have to escalate. You know, it's bad for business. But what are you gonna do, huh? Stop it, and you're gonna tell me how. I'm not sure you can. You ask me, it's gonna get a lot worse before it gets better, huh? Who's the man in the picture, huh? I don't know if that's his real name, huh? He's like, I don't know if that's his real name. Where do you meet him? I mean, it's not him. You put the word in. Always on a disposable cell phone. He's a real paranoid fella, you know? алтчлаа флашбек дуулаад нөгөө ч удаа ямар ч хурдан цухтд юм дий lay by this word okay hello new york just increased the effectiveness of level of Spider-Man suit. За тэгээд чи Spider-Man-ы өмсөлтийн ингээ левлийг нахууллаа гэж байна. Open phone menu юу гэнэ? Upgrades. Оо ингээд чадваруудаа ер нь бол ингээд одоо ийм ямар сайжруулж болох юм байна. Одоо 1252. За энэ 750-ыг авч үзье. За тэгсэн чи дараагийнхын чадвар нь 1500 гинэ. Окей. За тийш очих юм шиг байна. Let's go. Зүгээр байшинтай газар руу торцож байгаа. Одоо биш ингээд юу хатарангуу талахгүй. Баруун талынхаа торцдаг юм дарах юм болохгүй. Яагаад гэх юм бол баруун талд байшин байхгүй гэсэн үг. Йоо. Эмэр юм бэ. За, энэ гурыг бүгднгийн disable хийг нэ. Унтраа гэж энэ бүгднгийн гурван анти. Окей. За нөгөөх нь. Тишээ. За бүгдийн унтраас мэдтэй. За бүгдийн унтраага дууссан. За надтай ярь гинэ. За энд нэг асуудал юу вэ? Талаар гарчдаг ш. За одоо энэ зодонтой газар л очих юм шиг байна да. Let's go. Тэрс анхааралтай тэмдэглэв бас очно. Оо. Оо но. Би амир. Time for old Spidey to go clubbing. Үнц үнц үнц. Оо машин дээр юм чи төй. Ус
Soos хоёулаа. Утгатай бас. Нааш нааш надаа юу ч болохгүй юм да. Йоо, хөдөлгөө мөдөлгөө зүгээр. Найс юм байсан. Юу мэдээ гараад гэлээ. Not just in crime rates, but also. No, that's the. Well, that's what it's. Success and no, you will get just one. That's not it, he'll just one. That here. So, the rush shoots, okay? Woohoo! Let's go. Ой. Тэ би усан жаах гэлтэй. Яах ч гэлтэй. What's worse? I'm in a wedgie or people seeing me pick my costume out of my butt. Одоо баруун гартлаараа л явна. Оо энэ анхаарал энэ миний тэмдэглэсэн газар байсан юм шти гүдээ. За ёстой sorry guys би буруу тийш яваад байсан байна. Ёстой so sorry. Буруу тийш яваад байсан байна шти. Өөрөө нөө тэмдэглэсэн газар л яваадсан. Тааж тийм баха нэлээ хоол агаад байсан. Not carrying, but whoever he is, I can't let him put more guns on the street. The spider. Let's not fight. Ah, never mind. Let's fight. Да это что толстик не? Ну за хоёрын донд ингээд яаж болох юм бэ? What is? Йо, я сам их цэцэн үгүй. О, молцоо шидчихлээ. Өнөө. За, энэ дотор хүн байгаа юм байна. Аа, бурхан минь. За, аалсны мэдрэмж ашиглаад яг нэ. Хаад байгааг нь токтоо гэж байна. Аа нэ за тэнд байна. Уу. Мой. Хүм байна уу? Ууца. Ууца хүний өөрчлөө. Явсан. За нэвлэгийн газар авчиж өгсөө. Оо, Стэнли шүүд. Вау. За. I should head over to the comic stand and check in on Stan. Oh no. Comic stand гэнэ. Ой, арай Spider-Man явахдаа орчих юм шиг үстэ. Ячуу. Oh wow. Тэмэ Peter Parker. Peter Parker олж орсон. Тэнд комик ном зардаг тийм дэлгүүр багш шиг байна. Оо, Стэнли ажиллаулдаг ээ. Welcome back, true believer. Gosh, I haven't seen you in the store since. I can't say it enough.
I'm so sorry about your Uncle Ben. So, aber... Thanks. Nachts kitchen slur, you harmstelte, na. Der unter Sion besa. After the mess I made house sitting for you, I felt kind of bad. Oh, water under the bridge. Hey, can't I get you anything? Some Merry Marvel mayhem to get the old pulse pounding? Nah, I was just passing by, but I'll come back. Well, enough said. Anytime you need inspiration. Yeah, Marvel's super hot in the world. Various figures in your adventure to learn cool facts by taking a look at them. By collecting comic beats, тэгээд хотод байгаа энэ комик юм хуудаснуудыг цуглуулаад тэгээд гоё унших комик онгойлго гэж байна. За тэгээд ингээд ийм юм байна. Оо за зэн но тултах чадвараа сайжруулахын тулд энэ тоглоом дээр цуглуулаа гэж байна. Бис юу авчо? За гарцгаая. За тэ би зураг авч явахгүй л ажилласаа хөөгдөнө. Let's go. Yeah, манай хөвтчихин. Энэ дуу сонсоод байгаадах шиг байна. Аа, сүнэ гал. За энэ хүмүүс яриа сонсож байна. Боо зарж байгаа хүмүүс яриаг сонсоод байгаа шиг байна. Окей. Оо, та шин юмуд орж байгаа шиг байна. But that would be silly. It's a sweep swing boost гэнэ. За. Йоо, нээр хурдан явж. Boost их юм бол. Зот нэг сайн хитэн гарлаа очицгоё. Йоо, өнөөдөр ихтэй үнэн тасархай тоглоом байна. Оо. Ихтэм нөө PlayStation 4 дээр гарсан Marvel Spider-Man нэг арай гүцэхэр хүм байна. Угаасаа гүцэхгүй л дээ тэр чинь. Сүултч гарсан. Үин. Хагас би нэг алсан гар штт. Оо, юм мо. Hey, what's that? Хөт. Хинбэ. Оо, чааса. Гэс барьж аваарай, гэс барьж аваарай. Оо, ёо, араа суугаад байгаа юм би. Зүгээр сая зүгээр ингээл машин цугт ингээч хэрэгтэйс. Йоо, машины зүгээр бодоо олгож байна. За. Зүгээр ингээд машин дээр хөдлөн гинэ. За, гаргасан. Хоббра. Оо, найс. Hello. За хотын иргэнийг ч гэсэн дэ гаргачлаа. Өө энийг тэг үлдээчихсэн шттэ. Өө нөө. Гэл цараа араас нь давахгүй бол. Хаан ээ. Оо осолцсон уу? Ха болж. Болж муу. Я шивсэн зүгээр 5 ууш шүү. CK. My god.
Ах, эсэн цараа нэг л залгаш. За би энэ цогцыг хэлэх гэсэн юм аа. Гэдэ. Open camera. За энэ зургийг авах юм шиг байна. Зэгтээ энэ зург авна яа. Би энэ бүр тоглоноо бүр зургийг өрчлээ. Ваа. Тэр машиных нь ослын ч гэсэн давна. Зэгтээ энэ зургийг авна. Чуун. This is gonna get ugly. Gotta move faster. Okay. I get it, Doc. I know how this is supposed to go. I tell you, my parents beat me or dropped me on my head. I had a horrible childhood. Boo-hoo. And sure, it had its moments. My dad beat me unconscious, my mom drank, but a lot of people go through that and don't Энэхүү бичлэгийг үзсэн та бүхэндээ бүр маш их баярлалаа. За тэгээд хэрвээ та Spider-Man дуртай бол хэрвээ танд энэ бичлэг таалагдсан бол яг одоо лайк тавьчаа дараад хажууд байгаа хонхын идэвхжүүлээрээ тэгснэр миний мэдээлэлийг цаг тухайд нь авах болно. Миний ямарч бичлэгнээс хоцрохгүй байх болно. Тэгээд subscribe мөн лайк тавьчаа дараад дараагийн бичлэг үргэлжлүүлээ. Дүр баяртай залуусаа.